Яана, би нэг тийм сөрөг юм хэлмээргүй л байна л да. Ингээд гурван Монгол эгч ингээд ийм их юм тавьж идчихээд яваад юм аймар онцгүй байгаа. Эндхийн хүмүүс ингээд Монгол хүмүүс дургүй байгаад байгааг нь ингээд илрэл гэх юм уу одоо ингэхээр чи яаж дуртай байх юм бэ? Ингээд идэхгүй ээжиж ийм их юм тавьсан. Би бас арай ч үгүй байх гэсэн чинь юмнуудыг хураагаад аваа явж байна. No problem. That's not mine. No. Why? Why? Is it so bad? Oh my goodness. Oh my goodness. Please, God.